Хоёр толгоон гэрээний хэрэгжилттэй шалгаж үнэлэлт дүгнэлт төхүүрэг бүхий ажлын хэсгийн дүгнэлттэй хилэлцэх эдийн засгийн байнгын хороог өнөөдрө хурладах цариг өчигдөр байнгын хорооны гишүүдэд хургуулжээ. Чуулган завсралсан ухраас зарим гишүүд гадаадад зарим төрөкт ажиллаж байсан гэдэг шалтгаанаар өнөөдр байнгын хорооны хурлалт ирсэнгүй. За ингээд эрс бүрдэг ухраас эдийн засгийн байнгын хорооны хурлалтаны товийг дахин зарлахар болсон юм а. Нийт 200 гаруй хуудс шалгалттай дүн бэлэн болсон гэдгийг ажлын хэсгийн ахлагч Тэрвэш тавг онцлсан юм а. Тө ажлын хэсгийн гишүүд тийхэн хин хэн бол энтэй танилцаад гар уусах цорохд билэн гэсэн гэж хэлсэн байгаа юм аа. А зарим нэг гишүүд бол эргэж одоо үзэж ярилцах ёстой гэж ингэж үзэж байгаа юм байна лээ. Тэгэхээр ямар ч асуудлыг бол одоо энэ ажлын дид хэсгүүд нэлээ одоо их ажиллаж аа боломжийн хэмжээгээр ажиллаад теднүүсийн гаргасан одоо санал дүгнэлтүүдийг дүгнээд ингээд бүтэн зунжин гайжлсан өчигөөс энийг нэг бол ямар ч одоо байсан энийг одоо хилэлцэж өгөөд ч гэж хүсээд байгаа юм а. Энийг одоо хилэлцэх явцад алдаа дутагдал гаргасан буруу зөрүү зүйл гарсан байхыг л өгөөсөхгүй а ер нь бол нилээн чамбай айжлсан гэж ингэж бодож байгаа. Ортодлхон гэрээг шалгах ажлын хэсгийн бүрэлдэхүүн улсын хурлын гишүүн Нарантуя, Содватар Амарзайа Б, Баттардн, Баасанхүү Ундра Б, Жavkhлан Наран гишүүд багтсан. 150 орчим сая долларын татвар төлөхөөс зайлсхийхнэс эхлээд энэ том гэрээний хэрэгжилттэй холбоотой алтн зөрчлүүд шалгалтаараа тогтогдсон болохыг ажлын хэсгийн ахлагч Тэрвэштэв гүмэн нь мэддэж байсан юм. Тэвгэл шалгалтын дүнг банкны хороогор хилэлцүүлэх гэсэн боловч эрс бүрдэг учраас зэ энудад хилэлцэхээс түр хойшлууллаа.